Оройн хөрвүүлэгчтэй MBC-ийн ус мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Модод тарих өдөр аж ахуйн нэгж байгууллагууд багада 6 ширхэг мод тарих ёстой. 10 дугаар сарын 13-нд Улаангом сумын зас даргын зархимжийн дагуу бүх нийтийн цэвэрлэг явуулна. 21 нэргэн тогоочийн анхан шатны сургалтанд хамрагдаж чадамжийн гэрчлэгээ тавилжээ. Энэ жил байгуулагчны ажилчдын яамнаас манай аймагт 9 угаалц 4 янгирийн тех агнах зөвшөөрөл олгожээ. Аймгийн шүүхийн тамгын газраас гамшигаас хамгаалах бэлэн байдал үзүүлэх сургалтыг зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулно. Эхний мэдээ 2010 онд гарсан ерөнхийлөгчийн зарлигийн дагуу жил бүрийн 5-10 дугаар сарын 2 дахь 7 хоногийн бэм гарагт бүх нийтээр мод тарьдаг уламжлалт тавилаа. Тэгвэл энэ жилийн 2 дахь ээлжийн мод тарих өдөр энэ сарын 14-ний өдөр тохиож байна. Ерөнхийлөгчийн зарлигаар жил бүрийн 5-10 дугаар сарын 2 дахь 7 хоногийн бэм гарагийг бүх нийтээр мод тарих үндэсний өдөр болгон зарласан байдаг. Энэ өдөр айл өрх албан байгуулах хамт олон бүх нийтээр мод бут сөг цэцэг тарьж арчлан хамгаалж түүнийг амьдралын хэм маяг болгох учиртай. Дэлхийн уур амьсгалын өөрчлөлт манай орны хувьд ч сөргөөр нөлөөлж гол орих ширэгэж зөвлөлт эрчимтэй явагдаж хуурай ажилд ихсэж байгаа энэ үед бид нэгдсэн зохион байгуулалтаар үндэсний хөдөлгөөнд өрнүүлэх зайлшгүй шаардлагатай байгаа юм а. Хэдийгээр хүмүүс мод тарьдагч арчлах үйл явцыг орхитуулдаг, мод тарих сонирхлыг төрүүлэх эдийн засгийн хөшүүрэг байдаггүй зэрэгс болж энэ ажил төдийлөн үр дүнд хүрдэггүй юм а. Энэ өдөр Улаангом сумын иргэд аж ахуйн нэгж байгууллагууд наадмын талбай болон өр эзэмшлийн 50 м талбайд мод тарих боломжтой юм байна. Улаангом сумын хэмжээнд одоо ингээд Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар ойнтохоо хуулийн 18.2 цааснаас жил бүрийн одоо 10 дугаар сард мод тарьдаг, 2 дахь ээлж мод тарьдаг гэдэг хавар бол 6 сард тарьсан. Одоо ингээд 10 дугаар сарын 14-нд бүх нийтээр мод тарих өдрийг тохиолдуулна. Аж ахуйн нэгж болон албан газрууд тав хүн бас тэгээд өөрийнхөө одоо аж ахуйн нэгжийнхээ гадна талд болно. Тэгээд энэ Улаангом сум дээр ирж мод тарина. Энэ үйл ажиллагаа жил болгон явагдаж байгаа хаврын тарилт бол одоо нэлээд явагдсан. Бүх албан газар аж ахуйн нэгжүүд бол наадмын талбайд мод тарьсан. Энэ тарилтан дээр бол тэр одоо суулгацсан бас нэг рүүтэл мутаахан тийм суулгац байсан учраас амьдралт мутаа ер нь одоо зөвөр 10% амьдралтай 90% бол өвчлөлтэй байгаа. Тийм учраас наадмын талбай дээр бол нөхөн тарилтыг нөхөн тарилт хийхдээ албан газар аж ахуйн нэгжүүд 5 мод тарьж байгаа шүү дээ. 5-6 мод авчирч тарина. Энийг бол өөрсдийнхөө яг зардлаар өөрсдөө бол авчир тарина. Хэрвээ тарихгүй бол одоо аймгийн иргэдийн хурлаас 2010 оны 12 дугаар сарын А4 энэ 36-р төрсөн нэг модыг тарьж арчлах зардлыг тусгаж өгсөн байгаа. Энэ арчлах зардлд одоо мод тарихгүй бол энэ тохиолдолд бол нэг ширхэг мод 6,250 төгрөгөөр даасанд хийлгээд энэний мөнгөөрөө бол эргүүлэн одоо мод тарих үйл ажиллагаа явагдана. За даасыг бол одоо мод тарихгүй байгууллагууд бол албан ёсоор тоотор хөрвүүлнэ. Одоо ингээд албан тоот гаргацсан байна. Мод тарилтын одоо ингээд албан тоот гаргасан бүх аж ахуйн нэгж албан байгууллагууд явж өнөөдрөөс эхлээд бид нэр бүгдийн тарааж материалыг тарааж өгнө. Тэгээд энэ 10 сарын 14-нд одоо наадмын талбайд аж ахуйн нэгж албан байгууллага гаднаа тарихгүй бол наадмын талбайд ирж бас зоккеснийхээ мод авчирч дахин тарилт хийгээрэй гэж усаар дэрэгтэй аж ахуйн нэгжтэй хандж хэлье. Хэрвээ иргэн аж ахуйн нэгж байгууллагууд мод тарих бүх нийтийн ажилд оролцоогүй бол 2010 онд батлагдсан иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолын дагуу 6250 төгрөгөөр торгуулах юм байна. Дараагийн мэдээ Улаангом сумын засаг даргын захирамжийн дагуу 7 хоног үрийн баасан гарагт Улаангом суманд амьдарч байгаа иргэд айл өрх болон аж ахуйн нэгж байгууллага үйлчлэгээний эцэг салбарууд ойр орчмын 50 м газрын хог хаягдлыг цэвэрлэх ёстой. Энэхүү ажил сүүлийн саруудад тасалдаад байсан. Тэгвэл ирэх баасан гарагт бүх нийтийн цэвэрлэгийн ажлыг зохион байгуулахаар болсон байна.
Цэвэр цэмтгэр Улаангом хот урайтай бүх нийтийн цэвэрлэгээ Улаангом сумын засаг даргын захирамжийн дагуу баасан гариг өрөө зохион байгуулагдах ёстой. Гэвч сүүлийн хэдэн сар бүх нийтийн цэвэрлэгээ мартагдсан гэж хэлж болно. Тэгвэл Улаангом сумын засаг даргын томын газраас энэ сарын 13-ны баасан гарагт бүх нийтийн цэвэрлэгийг зарлаж айл өрх ажийн ухааныг байгууллагуудад өдөр дүнч хөргүүлсэн байна. За сумын засаг даргын А дороо 100 тоо захирамж гарсан байдаг. Энэ бол захирамжаар цэвэр цэмсэр Улаангом хот гэсэн бүх нийтийн хамарсан цэвэрлэгээний өдөр болгосон зарласан байдаг. Энэ захирамжаар Улаангом хот дотор үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллага, үйлчлэгээний цэг салбарууд, баг айл өрх үед нийтийн эзэмшлийн талбай болон өөрсдийн орчноосоо 50 м хүртэл зайд хог хаягдал шарилжийг түүж цэвэрлэх ачуулна гэж хуулийн заасан байдаг. Тэгээд хуулийн дагуу энэ ажилд идэвхтэй оролцсон уу байгууллага аж ахуйн нэгж иргэд хэрэв хуулийн энэ цэвэрлэгээнд оролцоогүй тохиолдолд хуулийн дагуу 43-ийн 1-ийн 3 зааснаар иргэнийг 30,000 төгрөг, аж ахуйн нэгж байгууллагыг 200,000 төгрөгөөр торгоно гэж заасан байдаг. Тийм учраас аж ахуйн нэгж байгууллага, иргэд, үйлчлэгийн цэг салбарууд энэ цэвэрлэгээнд итгэх санаачлалтаа манлайлж оролцсон уу гэж хэлж байна. Цэвэрлэгээнд оролцоогүй байгууллага иргэнийг хог хаягдлын тухай хуулийн дагуу хариуцлага тооцох бөгөөд иргэнийг 30,000 төгрөг, байгууллагыг 200,000 төгрөгөөр тус торгож хариуцлага хүлээх юм байна. Дараагийн мэдээ аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын хөдөлмөр эрхлэлтийн хэлтсээс хэрэгжүүлж байгаа хөдөлмөрт бэлтгэх ур чадвар олгох хөтөлбөрийн хүрээнд Монголын тогооч нарын Увс аймаг дэх салбар зөвлөл Улаангом политехник коллежид хамтран 21 иргэнийг тогоочийн анхан шатны сургалтанд хамруулсан байна. Хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын хөдөлмөр эрхлэлтийн хэлтсэд байнгын бүртгэлтэй ажиллах хаягч иргэдийн хүсэлтийн дагуу энэ удаад 4 төрлийн мэргэжил олгох сургалтыг Улаангом политехник коллеж болон Монголын тогооч нарын Увс аймаг дэх салбар зөвлөлтэй хамтран зохион байгуулж байна. Тодорхойлбол үсчин барилгын дотоод засал, гутлын оёдл, тогооч гэсэн мэргэжлүүдээр богино хугацаанд буюу 14 хоногийн дотор сургаж мэргэжлийн үнэмлэхтэй төгсгөж байна. Одоогоор үсчийн бүсэд 3 мэргэжлийн сургалт явагдаж дуусаад байна. Тус сургалтанд нийтдээ 60 гаруй хүн хамрагджээ. Тэгвэл Улаангом политехник коллежийн нийтийн хоолны багш Бадам Цэцэг багштай тогоочийн анги 14 хоног амжилттай сурч төгссөн байна. Тус сургалтанд Улаангом, Зүүн говь, Наранбуулаг, Тариалан сумын 21 иргэн хамрагдсан байна. Ингэснээр чадамжийн гэрчлэгээтэй болж цаашлаад нийтийн хоолны салбарт ажиллах бүрэн боломжтой болж байна. За онлайн хичээлүүдийн хүрээнд болж энэ хүнсний тухай хууль болон хоол үйлдвэрлэлийн үйлчлэгээний газрын холбогдлолтой хууль дүрм журам стандарт мөн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй, харилцааны соёл, мөн бизнес эрхлэх бас арга зүй гэсэн ийм сэдвүүдээр онлайн хичээл орсон. За дадлагын хичээлийг бол манай энэ холбооны Улаангом политехник коллежийн мэргэжлийн багш нар бол зааж сургасан. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол дадлагын хичээлээр бол за үндсэн хоолууд 1-р хоол, зуурч, салаад, мөн амт тоол, нарийн бовны төрлөсөн ийм үндсэн 5 төрлийн хүрээнд бол дадлагын хичээл явагдсан байгаа. За дадлагын хичээлийг энэ багш нар мөнгө хөтөлбөрийнхаа дагуу батлагдсан технологийн картын хүрээнд за ингээд суралцагчид маань энэ 14 хоногийн сургалтанд суучаад мөн чадамжийн гэрчлэгээр бол мэргэжлийн чадамжийн гэрчлэгээ 2 дугаар түвшний чадамжийн гэрчлэгээ гардаа авч үүгээрээ бол нийтийн хоолны газар ажиллах юм боломжтой болж байгаа. Цаашдаа бол 14 хоногийн хугацаанд бол хоол үйлдвэрлэлийн технологийн арга зүйг бол бүрэн эзэмших боломж байхгүй. Тэгэхээр энэ хэд маань цаашдаа бол ур чадвараа дээшлүүлэх, мэргэжлээ дээшлүүлэх, мөн очсон ажлын байранд бол дадлагжих ажилд авсан газар нь бас энэ суралцагчдын маань дадлагжуулаад ингээд авахд бол цаашдаа бол нийтийн хоолны салбарт бол ажиллах юм боломжтой. Нийтийн хоолн дээр болохоор өнөөдөр солянка, за тэгээд буурш, амтлаг шүлнүүд, за тэгээд тутан шүл гэх мэт шүлүүдийг гаргасан байж байгаа. За үндсэн хоолн дээр бол тэгээд яг үндсэн манай нарийн мах, гулаш, за тэгээд дээрээс нь нэг шарсан мах, өндөгтэй ураг, шинжтэй ураг гэх мэтлэгээр ерөнхийдөө бол төгс гаруй нэртэрлийн хоолууд ингэж хүүхдүүд нь хийж сурсан байгаа. Энэ анхны удаа ерөнхийдөө анхан шатны боловсрол олгож байгаа гэдэг үднээсээ анхны мэдтгэн гэдэг үднээсээ хүүхдүүд бол дадлагыг ерөнхийдөө бол дадлагын төлхөө орсон байгаа. Онлыг ерөөсөө 30% та 70% дадлагаар орсон байж байгаа. За энэ хугацаанд ерөнхийдөө хүүхдүүд маань яг өөрсдөө болохоор энийг болохоор өөрсдөө бие дааж хийсэн болоод байгаа. Тэгээ нэг удаа заалгаад өнөөдөр өөрсдөө өглөө ингэж ирээд өөрсдөө ингэж хийж байгаа. Энэ хугацаанд бол хүүхдүүд ямарсан боломжтой сурсан байхаа гэж бодож байна. Юуны төрөнд халамж үйлчлэгээний таваас зохион байгуулж бүх төрлийн төлбөр бүх төрлийн юмын даагаад бид нар 14 хоногийн хугацаанд тогоочийн төр сургалтын дамжаансаа олгож зуулгах хугацаанд энэ бид нэр олон төрлийн хоолыг хийсвэрлээ. Нарийн бовдон хавсраад
Энэ хугацаанд бодлоо хоол одоо 1-2 дор хоолыг зууштайгаан салааттайгаан тэгээд нарийн бовтойгоо асраад бид нэлээд олон төрлийн хоол хийсвэрлээ. Таны хувьд ханаас суралцж байна? Би улаан гомсоомаас. Тэгээд тэр нь бас сурсан мэрэгчлэрээ дагуу сурсан одоо жагсан мэдлэгээ ашиглаад одоо нийтийн хоолны салбарт ингээ ажиллах танд бодол байгаа юу тийм ээ? Байгаа. Ер нь нэлээд олон хүмүүс ер нь 14 хоногийн хугацаанд бол маш их шахаж маш их олон төрлийн хоолыг бид нэр заасрууллаа. Ер нь цаашид бол ямар ч нэг газар ажиллахад бол бид нэр одоо өргөн аваад яваад тэр ажиллаж байгаа олон байгууллагын аваад хүмүүсийн сэтгэлд төрсөн хоол хийгээд үйлчлэх боломжтой болсон гэж бодож байна. Тогоочийн курс төгсөж байгаа иргэд нийтдээ 40 төрлийн хоолой нарийн бов хийж сурчээ. Тус сургалт ямар нэгэн үнд хөлбөргүй. Иргэдэд анхан шатны мэргэжлийн чиг баримжаа олгож байгаагаараа ихэнх нөөцлөгтэй юм. Автобусанд зогсоод зарлах автомат систем соёлуулжээ. Нийслэл хотын нийтийн тээврийн үйлчилгээнд өнөөдрийн байдлаар нийт 88 чиглэлд 950 автобус тарилаа бус үйлчилгээнд ажиллаж, ажлын өдөрт 800 мянга орчим зочигч тээвэрлэж байна. Нийслэлийн тээврийн газраас нийслэлийн 378 жилийн ойг өгтөн хийж байгаа ажлын нэг нь иргэдээс ирсэн санал хүсэлтийн дагуу өвлөө илрэлд цонх цантаж зочигчдод хүндрэлтэй байдал үүсч, буух зогсоолоо андуурах асуудлыг шийдвэрлэх зорилгоор дуу хоолойгоор зогсоод зарлах автомат системийг автобус тарилаа буснуудад соёлуулж байна. Нийслэлийн тээврийн газраас Улаанбаатар Smart карт компанитай хамтран автобусын дотор дуу хоолойгоор зогсоол автоматар зарлагчийг соёлуулах системийн хөгжүүлэлтийг хийж гүйцэтгэх нь нийтийн тээврийн үйлчилгээнд энэ сарын 10-ны өдрөөс эхлэн албан ёсоор нэвтрүүлж эхэллээ. Дуу хоолойгоор зогсоол зарлах автомат систем нэвтэрч мөн харааны бэрхшээлтэй иргэдэд нийтийн тээврээр зорчих боломжийг нэмэгдүүлж байгаагаараа онцлог юм. Замын хөдөлгөөний болон зочигчдын аюулгүй байдлыг хангах үүднээс дуу хоолойгоор зогсоол зарлах автомат систем нь жолоочийн ямар нэг оролцоогүйгээр автобус буусан соёлуулсан GPS системээс газар зүйн мэдээллийг авч ажилладаг байна. Өнөөдрийн байдлаар дуу хоолойгоор зогсоод зарлах автомат системийг 1100 автобусан соёлуулахаас ажлыг явц 90 гаруй хувьтай байна гэж нийслэлийн тээврийн газараас мэдэгдлээ. Эрүүл мэндийн яам албан хаагчтай хавтгаруулн урамшил олгосон зөрчил илэрчээ. Авилгатай тэмцэх газар 13 яам 21 агентлагт авилгын эсрэг хууль тогтоомжийн хэрэгжилттэй танилцсан дүнгээ хэлэлцүүлж байгаа билээ. Энэ удаад эрүүл мэндийн яам түүний харьяа агентлагуудад ажилласан тайлангаа авилгатай тэмцэх газрын хяналт шалгалтын албаны дарга ахлах комиссар сүүх очроор ахлуулсан баг хэлэлцүүллээ. Ажлын хэсэг тус яамны хүний нөөц боловсон хүчний томилгоо төрийн үйлчилгээ удирдлагаас батлан хэрэгжүүлж буй дүрм журам тушаал шийдвэр төлбөр хураамж тендер сонгон шалгаруулалт худалдаа авах ажиллагаа тусгай зөвшөөрөл олох үйл явц зэрэгтэй танилцж дүгнэлт гаргажээ. Тус яамны удирдлагаас 2015-2016 онд гаргасан тушаал шийдвэрүүдийг хянан үсгэд хэд хэдэн нийтлэг зөрчил илэрсэн байна. Тухайлбал төслийн 8 ажилтны цалингийн хэмжээг тогтоох Филиппин, Япон, Бангладеш, Вьетнам улсууд туршлага судлах, аялал хуралд 8 мэргэжлийг оролцуулах, санхүүгийн ажилтны сургалтын зардалд 5.3 сая төгрөг олгох, эрүүл мэндийн байгууллагын магадлал идэвхжүүлэх зөвлөлийн хурлын зардалд 1.8 сая төгрөг зарцуулах зэрэг тушаалыг гаргахдаа захиргааны актад тавигдах шаардлага хангаагүй эрх зүйн актаар төсвийн мөнгийг зарцуулахаар шийдвэрлсэн байна. Мөн 2015 онд үндэсний их баяр наадмыг тохиолдуулна. Яамны нийт албан хаагчдад хавтгаруулна 10.2 сая төгрөгийн урамшуул олгосон нь төрийн албан хаагчийн үйл ажиллагааны үр дүн мэргэжлийн төвчингийн үнэлгээг үндэслийн шагнаж урамшуулах тухай хуулийн холбогдох заалтыг зөрчилсөн байна. Зөвхөн хоол ундааны зориулалтаар 3.3 сая төгрөг зарцуулсан нь төсвийн хөрөнгөөр ой тэмдэглэх арга хэмжээ зохион байгуулахгүй байхыг даалгасан засгийн газрын тогтоолыг зөрчижээ. Ерөнхий боловсролын сурагчид энэ сарын 3-ны өдрөөс эхлэн амарна. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 1-р удирдлагын амралт хуваарийн дагуу ирэх 11-р сарын 3-ны өдрөөс эхлэн амрах юм байна. Зарим жил 1-р ангийн сурагчид 2-7 хоног амарч байсан бол энэ жил нодингийн адил 1-7 хоног л амрах юм байна. Харин 2-р удирдлагын амралтаар бага ангийн сурагчид 3-7 хоног, дундаа ахлах ангийн сурагчид 2-7 хоногийн хугацаатай амрах юм байна. Дараагийн мэдээ. Засгийн газрын 2016 оны 155 дугаар тогтоол байгаль орчны аялал жуулчлалын яамны сайдын 149 дугаар тушаалын дагуу манай аймагт орон нутгийн тусгай хамгаалалттай газрын ангийн бүс нутгаас 9 тонны угуулз
мөн 4 тонны янгирын тех агнах зөвшөөрөл олгогдсон байна. Манай улс 1960 оны үеэс эхлэн гадаадын анчтад аргал янгир бууга харс үйлдэл зээр цагаан зээр боргороос гахаа чон зэрэг анамтыг агнуулж иржээ. Алтай нуруунаас нэг угуул загнуулахад дунджаар 24,000 орчим $10 үнэтэй байдаг байна. Харин гадаадын анчтад зуучилж ан хийлэгдэг компаниуд агнуулсан амтныхаа толгой дутамд агнуурын нөөц ашигласны төлбөр болон тусгай зөвшөөрлийн хурамжийг төсөвт төлдөг хууль журамтай. Агнуурын нөөц ашигласны төлбөрийн орлого нь ан амтнаас агнуулж буй сумын төсөвт төвлөрч ан амтны нөөц баялагийг хамгаалах өсгөн албажуулахтай холбогдсон бүх арга хэмжээнд зарцуулах цорын ганц хөрөнгийн их усүр болдог. Байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуулийн 17-гийн 1-5-д гадаадын анчтад агнуулсан ан амтны агнуурын нөөц ашигласны төлбөрийг тухайн ан олзуурын гадаад зах зээлийн үнэ буюу эрх бүхий байгууллагаас тогтоосон жишг үнийн 80-90% тооцно гэж заажээ. Шинэ хууль гарахаас өмнө хуучин хуулинд агнуурын нөөц ашигласны төлбөр ан амтны агнах ба барих зөвшөөрлийн хурамжийн тухайд энэ нь 60-70% байсан бөгөөд үүний 70%-аар нь тооцож төлбөрийг авч ирсэн байна. 40% өсөлттэй. За Увс аймагт 2017 онд 2016 оны засгийн газрын 155 дугаар тогтоол байгальд орчин аюулгүй ажлын сайдын 16 оны 149 дугаар туршаалын дагуу сахил бөхөмбөрийн сумын угалц дор нутгийн хамгаалалттай газрын агнуурын бүс нутгаас 9 тонны угалц энэ нь болохоор сахил сумаас 5 угалц бөхөмбөрийн сумаас 4 угалцын агнах зөвшөөрлийг олгосон байгаа. Тэгээд агналт бол 7 сарын 2017 он 7 сарын 10-наас 9 сарын 18-ны хооронд Галц дор нутгийн хамгаалалттай газрын агнуурын бүс нутгийн менежментийг хариуцагч Галц нөхөрлүүдийн холбоо төрийн бүс байгууллага зөөлөгч аж ахуй нэгж байгаль орчин аюулгүй газар байгаль орчин аюулгүй яам гэсэн дөрвөлсөн гэрээний дагуу агналтууд бол хийгдсэн байгаа. Тэхийн хувьд бол бас дээрх тушаалын дагуу бол Увс аймгийн Ховд сумын өмнө хой дотор агнуурын бүс нутгаас 17 онд 4 тэхийн агналтыг 7 сарын 25-наас 9 сарын 25-ны хооронд одоо хийж гүйцэтгсэн байгаа. Тэхийн агнуурын менежментийг хариуцагч бол гайхамшигт алтаад л явуулах ХХ компани өмнө хой дотор гэсэн нөхөрлөлтөд хамтарсан юм менежментийг хариуцагч зохион байгуулсан байна. Тухайн ан амтан болгон одоо төлөв тухайн өөрийн гэсэн төлөв хурамжтай агнагддаг. Эхлээд засгийн үнэлгээний 20%-аар тооцогддог байгаа. Тэгэхээр засгийн газраас баталсан тогтоолоор батлагдсан үнийн тарифын хувьд бол алтан угуулц $24,000 төлөв хурамж төлөгдөж агнагддаг байгаа. Алтан тех бол $3,000 төлбөр үнэлгээтэй агнагддаг. Энэ төлөв хурамж нь бол тухайн сум орон нутгийн дансанд төвлөрдөг. Аргал янгирыг зөвхөн нэг компани болон байгаль хамгаалах нөхөрлүүд гадаадын иргэнээс төлбөр авч агнуулдаггүй бөгөөд зөвхөн байгууллагын яамнаас баталж өгсөн тоонд багтааж тодорхой хугацааны дотор ажиллаа явуулдаг хууль журамтай. Дараагийн мэдээ аймгийн шүүхийн тамирын газраас онцгой байдлын газар, цагдаагийн газар, аймгийн прокурорын газартай хамтран гамшигаас сэргийлэх хамгаалах бэлэн байдлын үзүүлэх сургуулийг зохион байгуулсан байна. Увс аймгийн шүүхийн тамирын газраас онцгой байдлын газар, цагдаагийн газар, аймгийн прокурорын газартай хамтран гамшигаас хамгаалах бэлэн байдлын үзүүлэх сургуулийг зохион байгууллаа. Үзүүлэх сургуультаар шүүхийн байранд гал гарсан үед галын тархалтыг бууруулахын тулд хэрхэн яаж яаралтай арга хэмжээ авах, угаардсан болон гэмтсэн иргэнд эмнэлгийн яаралтай тусламж үзүүлэх, аврах хоолоогоор ажилтнуудыг аврах зэрэг сургуулийг мөн зохион байгууллаа. Мөн хууль зүйн дотоод хэргийн сайд шүүхийн ерөнхий зөвлөлийн даргын 2016 оны 9 дугаар сарын 12-ны өдрийн А4 113 дугаар хамтарсан тушаалаар баталсан шүүгчийн аюулгүй байдлыг хангах журмын 3 дахь хэсэг заасан шүүхийн барилга байгууламжийн аюулгүй байдлыг хамгаалах заалтыг хэрэгжүүлэх зорилгоор Увс аймгийн шүүхийн тамирын газар, Увс аймгийн цагдаагийн газрын шүүгчийн аюулгүй байдлыг хангах хэлцтэй хамтран шүүгчийн аюулгүй байдлыг хангах сэдвт үзүүлэх сургуулийг мөн энэгээр зохион байгуулсан юм а. Мөн шүүх хуралдааны явцад гарч болзошгүй гэмт халдлага зөрчлөөс урьдчилан сэргийлэх, таслан зогсоох, шүүхийн байранд эмх замбраагүй байдал үүссэн үед хэрхэн ямар арга хэмжээ авах талаарх сургалтуудыг мөн тус зохион байгууллаа. За Увс аймгийн шүүхийн тамирын газраас онцгой байдлын газар, Увс аймгийн цагдаагийн газартай хамтран гамшигаас хамгаалах бэлэн байдлын сургуулийг зохион байгууллаа. За сургуулийн үеэр Увс аймгийн шүүхийн тамирын газар иргэний хэргийн зааланд гал гарснаар сургууль зохион байгуулсан байгаа. За гал гарсан үед галын тархалтыг бууруулахын тулд хэрхэн ямар арга хэмжээ авах, за угаардсан болон гэмтсэн хүнд анхны
яралтай төргөн тусламжийг эрхээ үзүүлэх үү. Мөн аврах 2 давхар болон 3 давхраас аврах шуудаг болон аврах холоогоор ажилтнуудыг буулгах сургалтуудыг хийсэн байгаа. За мөн хууль зүйн дотоод хэргийн сайд болон шүүхийн ерөнхий зөвлөлийн даргын хамтран баталсан шүүхийн аюулгүй байдлыг хангах журмын 3 дугаар зүйл заасан хэсэг заасан. Шүүхийн барилга байгууламжийн аюулгүй байдлыг хангах заалтыг хэрэгжүүлэх зорилгоор цагдаагийн газрын хэв журмын тасгийн шүүхийн аюулгүй байдлыг хангах хэсэгтэй хамтран үзүүлэх сургалтыг бас мөн зохион байгуулсан байгаа. За үзүүлэх сургалтаар болохоор шүүгдэгч мань шүүгч рүү болон шүүгээ хэрэг оролцогч руу хэрвээ дайралт хийсэн үед ямар арга хэмжээ авах вэ? Шүүх бүрэлдэхүүнийг хэрхэн яаж хамгаалах вэ? Хэрэг оролцогчдыг цагдаагийн байгууллага маань хэрхэн хамгаалтандаа авах вэ? За мөн шүүхийн байрны гадаа эмх замраагүй байдал бий болсон үед тухайн хэсгийн цагдаа болон хэв журмын тасгийн цагдаа нар хэрхэн өөмөн самууныг дарах, намжаах гих зэрэг сургалтуудыг хийлээ. Энэхүү зөвлөх сургуульд нь шүүхийн ажилд албан хаагчдад тодорхой хэмжээний мэдээлэл олгосон чухал үйл ажиллагаа байсан юм.